хэлчихье. Яг энэ манай ажлын шахнууд нэлээд л ажилласан бас боломжийн төвшөнд эрдэмтдийн судлаачдын бас хилцүүлэг өрнүүлсэн гэж бол мэдээлэлтэй байгаа. За тэрийн ч угаасаа их сайн. Гэхдээ бас одоо нэгэнтээ бид энэ шин батлахын тулд тийм бичиг баримтаа нэг алдаа мадаггүй байвал сайн байх гэж бодож байгаа. Энтэй үйлдсэн байдлаар таавхан бас ихэд ажлын хэсгээр эргэж харах байхаа гэж бодож байгаа. Би зүгээр хоёрхан зүйлийг л энэ засаглалын тэрэн дотор төрийн удирдлагын хэсэг дээрээс зүгээр жишээ болгоод хэлчихье гэж байна. Төрийн удирдлага гэдэг одоо энэ хэсгийн 7-гийн 3-ын 1-2 дээр төрийн албан агчны эдийн засаг, эрүүл мэнд, нэр хүнд, аюулгүй байдлын баталгааг хангана гэсэн юм зорилт байсан байна. Энэ бол зөв л дөө. Гэхдээ үр дүн нь болохоор төрийн албан агчны сэтгэл ханамжийг нэмэгдүүлнэ гэсэн ийм л үр дүнгээр хэмжигдээд шалгуур үзүүлэлт нь болохоор сэтгэл ханамжийн дундаж үнэлгээр одоо хэмжигдсэн байна. Гэтэл нөгөө эдийн засгийн баталгаа гэдэг чинь сэтгэл ханамжаар бол дангаараа хэмжигдэхгүй цалин хөлсний бид их том бодлого хэрэгжүүлнэ шүү дээ. Тэгэхээр цалин хөлснийхөө бодготоо үйлдсэн байдлаар шалгуураа одоо тавиул яасан юм бэ гэсэн нэг санал байна. Тэгээ энэ дээр бас эрүүл байдал, эрүүл мэнд, нэр хүнд, аюулгүй байдлын бас ийм шалгуурууд байгаад байгаа. Тэгэхээр тэрийг оруулахгүй бол саяны одоо сэтгэл ханамжийн судалгаа дандаа энэ таархан гардаг. Энэ бид хизээш ингэ судалгаа авахд бол энэ сэтгэл ханамжуудыг таархан гараад идэг байхгүй. Яг цалин нэмсний дараа цалинтай холбоотой бол харьцангуй өссөн мөртлөө. Тэгэхээр энийг дараа нь та бүхэн мэдээж хэрэг жилдээ тайлгнахаа зэрэг ахаал бас нэг юм ороогцсон асуугдсан юм болох бах. Энийг та бүхэн иймэрхүү зүйлүүд байгааг анхаараач гэж байна. Тэгээ энэ дээр бол угаасаа манай одоо бямцогт сайдын өөрийнх нь шууд харианы байгууллага байж байгаа. Энэ удирдлагын их тимийн яг энэ чиглэлээр багш нарыг шууд оруулаад энэ дээр шалгууруудын судалгаан дээр суурьсан бол гаргачмаар байна. Жил болгон хийдэг судалгаануудаа тэрийг гаргач байх гэсэн одоо бодолтой байна. Өөр нэг жишээ хэлье. Төрийн байгууллагын бүтэц чиглэлүүрэг орон тоог оновчтой тогтоох гэдэг үндсэн зорилт дотор 7-гийн 3-ын 2-ын 1 дээр олон улсын туршлага хамтын ажиллагааг нэмэгдүүлэх гэсэн байна. За яг энэ байж болно. Гэхдээ бол бид өнгөрсөн одоо жилүүд чинь байн хийж байгаа ярьж байгаа зүйл шүү дээ. Нэгдүгээр чиглэлүүрийн шинжилгээ хийх юм уу? Хэдэн байгууллага дээр хийх юм. Хоёрдугаар бидний хийж байгаа зүйл бол байгаа тэр нөгөө нэг системийн дахин инженерчлэл хийж байгаа шүү дээ. Тэрийг хийх юм уу гэдэг ингээд энэ зүйлүүдэд зорилт болгоод тавьчихвал уг нь хэцүү байх. Би ч ингээд угаасаа хийгээд явж байгаа зүйлээ шал хамаагүй юмар одоо орлуулчих гэж байгаа. Тэгээ эндээс ингээд харахаар зэрэг бас зарим зүйл дутуу байгаа даа л да. Тэрийг болохоор зүр үр дүн дээр тавьчихсан байх юм. Үр дүн биш тэр нь бол төрийн албан агчийн сургууль төгсгөлийн тогтолцоог бол бид шин шатнд гаргана гэдэг их том зорилт тавьсан байна. Энийг бямцогт одоо сайдууд өөрөө ахалж байгаа. Тэрнийг зорилт болгоод төрийн захиргааны албан агчдаа, төрийн тусгай болон одоо бусад албан агчдын удирдах албан агчдыг сургадаг энэ шин одоо бид чинь тогтолцоо бий болгоно шүү дээ. Тэрийг бас оруулаад шалгууртаа болгочвол яасан юм бэ? За санал хэлсэн үү? За бямцогт сайд ажлын хэсгийн 5 номерын микро хариулъя. Тэ их хурал дээр үндсэн чиглэлийг одоо сайжруулах ажлын хэсэг гарсан байгаа. Энэ дээр одоо сүхий гишүүн бас ажлын хэсэгт нь ороод саяны бас хэлж байгаа саналуудаа нэлээд одоо ажил хэрэгчээр оруулаад бас сайжруулад явчихаасаа гэж хүсэж байна. Энд ихтэй бас нэг жоохон ойлголтын зөрүү гэдэг юм бас нэг зарчмын ялгаа байгаа. Ер нь одоо бид нар бол ингээд төрийн албан агчдын сүүлийн 10 жилд аваад үзэхэд 17% одоо нэмэгдсэн байгаа. Төрийн захиргааны албан агч 8%, төрийн үйлчлэг 16%, төрийн улс төрийн албан тушаалтангууд 19%, төрийн тусгай албан агчдын 27% өссөн. Энэ өсөд байгаа нь зөв байна уу, буруу байна уу? Энийг бид бас нэг анализ хийж шинжилгээ хийж үзээ тийм үү? Цаашдаа төрийн албан бидний цомхон чадварлаг, илүү бүтээмжтэй, илүү ил тод хүн сурталчилгаа болгохын тулд яах ёстой? Мэдээллийн технологийн давуу талууд одоо хиймэл оюун ухаан, бусад одоо тийм үү? Системийн инженерчлэл энэ бүгдийг одоо ашиглаад өшөө илүү яаж цомхон болгох уу, чадварлаг болгох уу, зардал багтаа болгох уу? Энэ нэг асуудал. Ажиллаж байгаа албан агчдын нийгмийн баталгаа. Энэ ажиллаж байгаа хүмүүс маань тийм үү? Ажилдаа сэтгэл хангалуун, амьдралдаа сэтгэл хангалуун, хийж байгаа ажилдаа дуртай, илүү тийм үү? Бүтээмжтэй ажиллах нөхцөл бололцоог яаж бүрдүүлэх вэ? Дахиад нэг асуудал. За эцэст нь тийм үү? Төрийн үйлчлэгээ яах гэж төрийн албан агч байгаа. Ерөөсөө л төр түмэндээ хоёргоо сэтгэлээ зүтгэх үйлчлэх үүрэгтэй. Төрийн үйлчлэгийг ард иргэдэд хүргэх. Төрийн үйлчлэгийг ард иргэдэд хэрхэн хүнд сурталчилгуу нээлттэй ил тод хурдан шуурхаа хүргэж чадах энэ үндсэн үүргээ биелүүлэх ёстой. Энэ үндсэн үүргээ хэрхэн яаж биелүүлж чинь энд нь иргэд сэтгэл ханамжтай байна уу, ханамжгүй байна уу? Энийг бид нараас хэмждэг гол үзүүлэлт нь энэ л байх ёстой. Энэ л. Ингэж тийм үү? Төрийн албан агчдын гүйцэтгэлийн үнэлгээ ил тод болгоё. Иргэдээр үнэлүүлдэг бай.
зөвхөн одоо тийм үү дарга нарын үзмжээр төрийн албаагчид одоо ажилтдаг биш. Яг иргэдийн сэтгэл ханамжны хурж ажиллахын төлөө чин сэтгэлээс ажилтдаг. Энийг нь тийм үү ажиллаж чадж гэнэ үүдийг үнэлдэг байх. Энэ юмнуудыг ингээд хамтд нь шийдэхгүй бид нар зөвхөн одоо өнгөрсөн алдаа бол төрийн албаагчид цалин нэмэх ёстой гэл овсгоотой удирдлагууд нь овсгоотой салбарууд нь цалингаа хангалттай нэмүүлждэг. Нэг жоохон одоо даруй нэрлэхэн улсууд нь цалингаа нэмүүлж чаддаггүй. Ингээд цалин үлсний тогтолцоо алдагдсан. Ингээ одоо сая бол одоо эрхчлээс одоо хувийн хвшил бол төрийн албаагчдын цалингийн одоо нэмэгдэлт үнцэндээ чирэгдэхээр болж байгаа. Дахиад хувийн хвшлээ чирэгдэг. Үүнээсээ болоод үнийн өсөлт үүсэх юм одоо сөрөг ур дагавруудтай байгаад байдаг. Нэмэгдлүүд нь одоо тийм үү. Үндсэн цалин бага мөртлөө авч байгаа нэмэгдэл нь түүнээсээ 2.5 дахин их үндсэн цалингаас. Энэ нь шударга юм уу? Шударга биш юм уу? Гэх мэт одоо бидний юу гэдгийг цалин өсөлттэй холбоотой асуудал цогцоор нь шийдэх. Дээрэс нь төрийн албандаа сэтгэл хангалуун ажиллаж байгаа бол тэндээс бүтээмж гарах ёстой. Тэр бүтээмж нь ард иргэдэд сэтгэл ханамжийг бий болгож явах ёстой. Энэ ямыг л хийх одоо зорилтуудыг тавьсан. Энэ хүрээндээ үндсэндээ одоо өнөөдөр 141-р байрантын засаглалын одоо индексээр манайх эрэмблэгдэж байгаа бол 2030 онд одоо 33 байраар ахиулах. Ингэж одоо бас үр дүн гаргах юм одоо зорилтууд энд суусан байгаа. Төрийн албыг цомхон чадварлаг. За зөвлөхөр шүү. 1 минут тодруулъя. За бимчүүд сайтаа санал нэг байна. Цалин ярьлаа нэгэн ярьсан юм чинь бас энийг ярих гэж бодож байна. Цалин үлсний одоо энэ тогтолцоо нэгдвэл байх ёстой. Одоо бид 30 гаруй хуулиар зохицуулсан юм байна. Тэр энийг бол шийдэх үүднээс төрийн албаагчдын цалин үлс нийгмийн балхааны тухай хуулийн төсөл боловсруулаад өгнө бэлэн болгосон байсан. Одоо энийг бол та бүхэн мэдж байгаа. Энэ цаашдаа тэгж явахгүй бол бид яг таны хэлдэг асуудалтай жил болгон тулгах юм шиг байна. Үйлдвэрчний эвлэлтэнд гараад ирсдэг. Үйлдвэрчний эвлэлгүй төрийн тусгай болон төрийн захиргааны албан агч нар тэгээд дуугаа байдаг нэг ийм л байдал бий болж штэ. Тэр энийг нэгдвэл байдлаар саяны одоо зүйл рүү оруулах нь зөв бахаа гэсэн ийм саналтай байна. Цалин үлсийн тухайд бол тэр бусад одоо нөгөө гүйцэтгэлтэй холбоотой зүйлүүд тэртээ дэргүй тэр тооны тухайд бол бид анх ярьсан штэ. Цомхон чадварлаг биш уг нь зохистой чадварлаг. Хэр бахыг бид нар бол чигүүргийн шинжилгээгээр одоо дахин инженерчил хийжээж одоо тогтоох учраас энийг бас давхар одоо оруулах нь зөв гэдэгтэр бол би бас саналдаг байна. Ингэжээж бол хэвлээ боловсруулсан цаас маань ч гэсэн дараа нь одоо үр дүнгээ гаргахад бол хэрэг болохоор байх хаа гэж бодож байна. Баярлалаа. За баярмаа гişүү асуултаа асууя. Эдрот гişүүнийг нэмчээрэй.